хоёр юм тодруулж асууя. Манай байнгын орон өмнөх хуралдаанаараа хаагаад үргэлжлээ цагдаагийн одоо яг энд сууж байгаа албан тушаалтнаас бид нар мэдээлэл авсан. Тэгэхэд ерөөс энэ мөрөөдө тоглоом яригдаагүй. Гол нь энд чинь л бид нар эргэлзээд байна шүү дээ. Тэ хууль зүйн сайдаа. Та одоо мөрөөдө тоглоом хүнийг амиа орлоход хүргэсэн гэд угаасаа шалгаж яасан энэ хоёр иргэний тухай одоо ярих ч өөрөө утгагүй шүү дээ. Ямар ч логикийн ямар ч холбоо хамааралгүй юм яриад байгаа зү. Тэгээ хамгийн гол нь бидний тодруулаад асуугаад байгаа юм энэ баггүй. Өмгөөлөгч нь өөрөө мессежээ ил болгосон. Хамгийн эхлээд манай үйлчлүүлэгчийг энэ 19-ийн 9-1 заасан гэмт хэрэгт бургуутгаж байгаа юм байна гэдгийг өмгөөлөгч ил болгосон. Одоо бүгдийг бол мэдж байгаа. Дараа нь прокурорын байгууллагаас худал мэдээлэл тараасан гэдэг үндслэлээр тодорхой нэр бүхий иргэдийг баривчлах ийм хүсэлт ирүүлсэнийг прокурор татгалзаж шийдлээ гэдэг прокурор өөрөө ийм хэвлэлийн мэдээ гаргасан. Дараа нь энэ сууж байгаа цагдаагийн байгууллагын албан тушаалтан байнгын хорооны гишүүдийн өмнө бас яг худал мэдээлэл гэдэг үндслэлээр энэ байгууллагыг шалгасан гэдгийг хэлсэн. Тэгээд дараа нь дөрөвдөгтөр нь яг цагдаагийн байгууллага хэвлэлийн хурал хийхдээ энэ мөрөөдө тоглоом гэдэг зүйл гарч ирсэн. Гол эргэлзээд байгаа юм энэ л ахгүй юу. Тэгэхээр бидний одоо нөгөө тодруулаад асуугаад байгаа юм тухайн одоо хойшлуулшгүй ажиллагаа хийх заашгүй гарцаагүй ямар нотлого харимт үнэхээр тийм гарцаагүй үндэслэл байсан юм уу байгаагүй байна гэдэг чинь өөрөө яг ингээд удаа дараагийн чинь ингээд хийж байгаа мэдээллүүдэр бүгд ингээд няцаагдаад байгаа байхгүй хоорондоо ингээд зөрчилдөд байгаа. Тэр яалчгүй иргэд энэ дээр эргэлзээд байна. Би ч өөрөө эргэлзэж байна. За тодорхой асуултаа асууя. Бас яг энд байгаа цагдаагийн алба хаагч хэлжсэн худал мэдээлэл тараах гэдэг хэрэгээр шалгаж байгаа хэдий ч гэсэн бид нар ерөөсөө энэ байгууллагын хэвлэлийн эрх чөлөөтэй холбоотой асуудлаар хяналт шалгалтын ажиллагаа явуулаагүй гэдэг ийм одоо мэдээллийг хэлсэн. Тэгээд худал мэдээлэл гэдгээр шалгаж байгаа мөртлөө хэвлэлийн нийтлэг эрхтэй нь хамаагүй маа гэдэг би бол ерөөсөө энэ логикийг бас ойлгохгүй байна. Энийг одоо та тайлбарлаад өгөх юм уу эсвэл цагдаагийн алба хаагч өөрөө дахиад тайлбарлах юм одоо яг ийм микрофонтой камерын өмнө тайлбарлаад өгч хэвлэлийн нийтлэг эрх чөлөөтэй хамаатай юм уу хамаагүй юм уу хэрвээ хамаагүй болвол тэр холбогдох тоног төхөөрөмж камера гэдэг ингээд өчнөө олон юмнууд хураагдлаа гэл ингээд хүмүүс гомдол гаргаад идэг яг хэвлэлийн нийтлэг эрх чөлөөтэй хамаагүй юм бол ягаад энэ тоног төхөөрөмжүүдийн отоо олтол олохгүй байгаа юм бэ. Хоёрдугаар асуулт шүүнжэнгөө тэр цагдаагийн байгууллага дээр суулгасан гэдэг асуудал тодорхой болсон тийм. Энэ баримтчилгаа юм уу, саатуулах ажиллагаа юм уу, эрүүгийн процессын хуулийн дагуу хийсэн юм уу, цагдаагийн албаны тухай хуулийн дагуу хийсэн юм уу? Хэрвээ эрүүгийн цагдаагийн Бацарг өрөндад микрофон өгье. Цагдаагийн байгууллагаас явуулсан саяны сүүлийн одоо олон нийтэд одоо мэдээлэлд хэрэгтэй холбоотой энэ асуудал дээр цагдаагийн байгууллагаас тухайн мөрдөн шалах байгууллагаас эрүүгийн эрх хянш тухай хуулийн 22-ийн 1, 22-ийн 2, 22-ийн 3, 22-ийн 4-д зааснаар одоо мөрдөн шалах ажиллагааг явуулсан байна. Энэ хүрээнд тухайн харьяалах хяналт тавих чиг үүрэг бүхий прокурор нь хянаж үзээд хууль зааснаар хүчинтэй тооцоод цаашаа мөрдөн шалах ажиллагаа прокурорын хяналтанд үргэлжлээд явагдаж байгаа. Тэр мэдээлэл өгсөнтэй холбоотойгоор бас нэмэлт тайлбар хэлэхэд яг миний хувьд бол тухайн үед бол нөхцөл байдлаа хэлжсэн нэг гадуур ажилдаа явж байгаа шууд дуудагдаад ирсэн анхны ерөөсөө яг мэдээлэл дөнгөж аваад ингэжээс учраас тодорхой мэдээлэл надад бол байгаагүй анхны мэдээлэлээр л ярьсан. Тухайн нөхцөл байдал нь анхандаа ерөөсөө л тийм байсан. Юу яд юм бэ? Сүүлд одоо цагдаагийн байгууллагаас бол мэдээллийн талаар тайлбараад өгсөн байж байгаа. Сайтаас сая мэдээлэл бас та бүхэнд бол тайлбарлалаа. Хэрэг хүртгэлтийн 2 дугаартай хэрэг байна. Үүнээс гадна одоо гомдол мэдээллийн дугаартай бас нэг гомдол мэдээлэл бүртгэж байгаа юм байна. Эдгээр нөхцөл байдлуудыг эхний ээлжинд бол гомдол мэдээллийн мэдээллүүдийг танилцуулж байгаад төгсгөл рүүгээ одоо нөгөө өмнө хэрэг хүртэлтийн хэргийн мэдээллүүдийг хамттан танилцуулсантай холбоотойгоор олон төрлийн мэдээлэл өгж байгаа байдлаар бол бас андуурагдсан гэдэг юм уу ийм нөхцөл байдал бол үүсэн байж болзошгүй байна. Цаашдаа энэ асуудал дээр холбогдох мөрдөн шалах байгууллага холбогдох албан тушаалтнуудад бол сайн анхааруулж хэлж ярих болно, уламжлах болно. Тийм, манай баасан жаргал гишүүн нөгөө байгууллагын шалгасан гэдээ яриандаа ярьчлаа. Байгууллагыг ерөөсөө шалгаагүй гэж ойлгож байгаа. Ийм мэдээлэл ерөөсөө байхгүй шүү. Байгууллага гэдэг үг байхгүй. Тэгээд энэ дээр хууль бусаар мөрөөдө тоглоом зохион байгуулах хэрэг байна уу? Байна.
шалгаж байна. Бусдыг амиа орлоход хүрэх хэрэг байна. Худал мэдээлэл тарах гэмт хэрэг гомдол байна уу байна. Олон төрлийн зүйл дээр шалгалтын ажиллагаа явуулж байгаа гэдэг нь мэдээллийг л хэлээд байгаа. Эдгээр хэрвээ өөрчлөгдсөн бол тэр 2022 оноос 2024 оноос шалгаж ирсэн энэ хэрэгүүдийн процессын явцын үйл ажиллагаа бүгд явж байгаа шүү дээ. Одоо энэ зүйл зориулаад тэнд хэн нэг хүнийг амь насын хохирох боломж байхгүй. Одоо энэ хэрэгт зориулаад тэр хүнийг 9-10 тэрбум төгрөгөөр тоглуулах, нөхөж тоглуулах боломжгүй хэрэг явж ирсэн гэдгийг л хэлж байгаа. Харин санаа зовж байгаа асуудлыг чинь ойлгож байгаа маа. Энэ хэвлэл нийтлэг хэрэгчлөөтэй холбоотой байж магадгүй. Яагаад энэ худал мэдээлэл дараа хэвлэл нийтлэг хэрэгчлөөтэй холбоотой хамааралтай хамааралгүй гэдэг ийм асуудал ярьж байгаа. Би танд нэг статистик гэдэг 1 минут нэмж авч болох уу? Алтан гэрэл сайдын микрофоныг нэмж өгье. Худал мэдээлэл тарах гэмт хэрэг гэж хэрэг байгаа. Энэ дандаа хэвлэл нийтлэг хэрэгчлөөтэй холбоотой үйлдэгддэггүй. Субъектийн хувьд ч тийм. Хэвлэл мэдээллийн байгууллагатай дандаа холбогддог боловч өнгөрсөн 2024 он 2025 оны эхний 2 дугаар сарын байдлаар худал мэдээллийг олон нийт тараасан гэд 476 хэрэг бүртгэгдэн шалгагдсанаас 476 хэрэг 54 сэтгүүлчд хэвлэл мэдээлэлтэй холбоотой байна. Өөрөөр хэлбэл 422 хэрэг нь сэтгүүлч хэвлэл нийтлэг хэрэгчлөөтэй холбоогүйгээр бусдыг цахим сүлжээнд доромжилсон, нэр төрд нь халдсан, худал мэдээлэл тараасан гэдэг ийм гэмтэргээр явж байгаа учраас заавал энэ хэрэгүүд хоорондоо шалтгаан толгоонтой байх ёстой, хэвлэл нийтлэг хэрэгчлөөтэй холбоотой байх ёстой гэсэн дүгнэлтийг хийж болохгүй байгаа гэж байна. Баривчилгаа бол ерөөс огт явагдаагүй шүү дээ. Нэг зүйл гоо та мэдчихэ. Алтан гэрэл сайдын микрофоныг өгье. Хэрвээ баривчилгаа байсан бол эрүүгийн хуулиар энэ өөрөө баривчилсан тэр хүмүүс нь хариуцлага хүлээх ёстой. Прокуророос татгалцсан байна. Энэ хүмүүсийг ингээд хойшлуулзгүй баривчилъя гэдэг. Тэгэхээр энэ үйл ажиллагаа ерөөсөө явагдаагүй. Харин таны хэлж байгаа энэ шөнийн цагаар байцаалт авсан, энэ хүмүүсийг саатуулсан, одоо нэр томьёоны хувьд мэдүүлэг авсан энэ үйл ажиллагаа нь яг хуулийн дагуу байна уу юу гэдэг зовнилыг ойлгож байгаа. Эрүүгээр хян шийдвэрлэх ажиллагааны гол үндэс хяналттай хөөрөг бүхий этгээд прокурор энэ үйл ажиллагаагаа 24 цагийн дотор прокурорт мэдэгддэг. Энэ үйл ажиллагаа нь явагдсан байна гэж ойлгож байгаа. Баривчлах үйл ажиллагаа бол огт явагдаагүй. Шүүхийн журмаар цагдаа хорж байгаа үйл ажиллагаа бол энэ хэрэг хян шийдвэрлэх ажиллагааны журмын дагуу ганцхан энэ хэрэг шалгаж байгаа иргэн биш, өөр бас хоёр иргэний хувьд хоригдсон гэдэг ийм мэдээлэлтэй байна. Би гол нь яагаад баривчлах юм уу, саатуулах юм уу гэж тодруулаад асуугаад бүтэн шүнжэнгөө хүнийг явуулахгүй байлгана гэдэг чинь өөрөө ямар нэгэн байдлаар хууль зүйн үндслэлээр нэг байлгаад байна да. Нэг процессын хуулиар. Тэгэхээр бодвол одоо баривчлах биш юм бол эрүүгийн процессын хуулиар биш юм бол цагдаагийн хуулийн дагуу хийж байгаа саатуулах ажиллагаа болж таарад шүү дээ. Зөв үү? Хэрвээ саатуулах ажиллагааг мөн гэж үзэх юм бол цагдаагийн албаны тухай хуулийн заасан үндслэл шаардлагыг энэ чинь хангахгүй шүү дээ. Бид нар түрүүчийн чуулганаараа цагдаагийн албаны тухай хуулийн саатуулахтай холбоотой заалтанд өөрчлөлт оруулсан. Ямар тохиолдол хүнийг хойшлуулгүй яг ингэ саатуулах юм бэ гэдэг дээр яг энэ тохиолдол ерөөсөө саатуулах үндэслэл харагдахгүй байгаа байхгүй. Тэр хүний эрх хэрэгчлөөтэй холбоотой асуудал төр яагаад ингэж ийм гомоо ийм хөнгөн хуумгаа яагаад ингэж ийм байдалтай хандж байгаа юм бэ гэдэг яг энэ хандлагч өөрөө ерөөсөө болохгүй байна сайдаа. Тэгэхээр би бол таныг яг улс төрийн албан тушаалтныхаа хувьд одоо тэр чиглэл өгдөг юм уу мэдхгүй одоо ямар эрх зүйн акт гарах ёстой. Ерөөсөө яг ямар ч хэрэг бүртгэлд мөрдөн байцаалт ямар ч юм үнэлэлгүйгээр хүнийг ийм байдалд оруулж байгаа энэ дээр та нар залруулга засах эсвэл уучлахгүй бах. За одоо уучлахгүй юм ч гэж манайхан баг байхгүй л ах л та. Залруулах энэ ажиллагаагаа хийгээсэй гэж хүсэж байна. Хоёрдугаар хэвлэлийн эрхчлөөтэй хамаагүй гэж байгаа болвол тэр хурааж авсан эзүүл дээр үзлэг хийх явц чинь хамгийн чухал нарийн байгаа. Одоо шинэ өмгөөлөгчийг ямар нэгэн хэрэгт холбогдуулаад шалгаад миний бүх материалыг хурааж авлаа гэхэд миний материал дотор үйлчлүүлэгч асар их нууц байгаа. Яг үүнтэй адилхан сэтгүүлчдэд их сурвалжийн нууц гэж байдаг. Энэ мэдээлэл нь алдагдвал яах вэ? Энэ мэдээлэл рүү та нар ирээ цээргүүл халдчихээн гэсэн үг шүү дээ. Энд чинь өөрөө бас зөрчил биш юм уу? За гишүүний зөвнөлийг ойлгож байна. Гэхдээ одоо манай хуульд энэ их сурвалжийн нууц гэж байхгүй шүү. Бид нар бас хэдүүлээ асуудлаа ярих хэрэгтэй. Хуульд их сурвалжийн нууц гэж өнөөдөр байхгүй. Шинээр өргөн барьсан төсөлд их сурвалжаа нууцлах хэрэгтэй гэд орцсон явж байгаа. Та бас энийг мэдж байгаа үнэ. Гэхдээ энийг нууцлах ёсгүй гэж хэлээгүй. Нууцлах ёсгүй гэж хэлээгүй. Их сурвалжаа нууцлах эрхийг өнөөдөр л бид нар хуулийн төсөлтөөр оруулаад хууль зүйн дотоод төргийн яамнаас болон засгийн газар санаачилж байгаа хууль дээр байгаа шүү. Өнөөдөр хэвлэлийн эрхчлөөний дөрвөн зүйлтэй хууль дээр чи энэ тухайд нэг ч зүйл байхгүй шүү.
тэрнийг санаачлаад явж байгаа. Тэгэхээр үзлэг нэгжлэг хийж байгаатай холбоотойгоор тэр мэдээлэл аюулгүй байдлын санаа зовж байгаа асуудлыг ойлгож байгаа. Тэгээ энэ дээр нэг юм асуудал байгаад байгаа юм билээ. Энэ шүүх шинжилгээнд дүгнэлтийг шүүх шинжилгээний үндэсний хүрээлэн гаргах ёстой. За тэгэхээр энэ өмгөөлөгчтэй хамтраа тэр материалыг хуулах, ажиллах болцоогоор нь хангах энэ ажлыг зохион байгуулж байгаа гэсэн ийм мэдээлэлтэй бас байгааг танд нэмж хэлье. За манайхаа нэг юмыг хэдүүл анхаармаар байна. Би сая зүгээр чимээгүй л сонсоо сууж байгаа. Эн чинь үнэхээр хараат бас шалгалт бол явах хэвээр. Бид нар энэ чинь улс төрийн механизм, энэ улсд байгаа хамгийн том улс төрийн механизм шүү дээ. Бид нар тэгээ энэ шалгалт явж байгаа хүмүүсийг энд нь ингэж авчирж агаад, суулгаж агаад ярьж байгаа болохоор хит юмыг бодох хэрэгтэй. Сая асууж байгаа асуултууд дотор би чимээгүй л асуулгаж байгаа юм. Гэхдээ та нар асуух ёсгүй юмнууд яг эрх зүйн хувьд асуух ёсгүй, нөгөө тал хариулах боломжгүй юмнуудыг бол асууж шүү. Би тэгээ дугуй өнгөрсөн. Би цагдаагийнханд хэлээ. Та нар хариулах боломжгүй юм хуулийн дагуу энэ дээр бол одоогоор хариулах боломжгүй гэдгээ шууд хэл. Түүнээс бас бид нар хуулинд л захирагдаж амьдран. Түүнээс нэг дарга цэрэгнэр ирээд энд суугаад байгаа биш. Та нар тэр шалгадаг ажил дээрээ та нар гол хүмүүс чинь. Тийм учраас тэр хариултаа өгж явахдаа энэ дээр бол би хариулах боломжгүй байгаа шүү гэдэг юмнуудаа шууд хэлж байгаарай. Саатуулах ажиллагаа бол явагдаагүй бөгөөд үндсэндээ захим төхөөрөмж гар утас тавилын зэрэгт үзлэг хийхэд тухайн эзэмшигчийг, тухайн өмчлөгчийг өөрийг нь байлцуулдаг. Байлцуулаад тухайн төхөөрөмжөнд юу байгаа юм бэ гэдгийг яг хүнлэгийн гэрч нөгөө нотлох бүхэл ажиллагаа хийж байлцуулдаг ус эзнийг нь өөрийгөө байлцуулах ажиллагаа маань өөрөө удаашрсан ийм нөхцлөдлүүд бас байгаа гэдгийг бол манай холбогдохоос байгууллагуудаас бол надад мэдээлэл бол ирүүлсэн. Үнийг нэмэлтээр хариулъя.